Дархан хот байгууллалт барилга захиалагчийн газар орон нутгийн өмчөд аж ахуйн тооцоод үйлдвэрийн газраас ажлын чиг үүргээхэд агуу амиг орон нутгад хийгдэж байгаа хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажилд хяналт тавиан ажиллаж байна. Энэ хүрээнд өнөөдөр тус газрын холбогдох инженерүүд хонгор суманд ажилласан юм а. Хонгор сумаас салхит баг хүртэлх 13.1 км автозамын ажлын эхний үе шатны ажлыг GPX Space компани усан цэсвийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэж байна. Гүйцэтгэгч компани замын ажлын хүрээнд 14 цэгт гүүр хоолоо, 12 цэгт дугуй хоолоо, 2 цэгт дөрвөлжин хоолын ажлыг хийж байгаа юм аа. Энэ ажлыг өнгөрсөн жилээс хойш гарч ажиллаж байгаа компани юм аа. Энэ жилийн хувьд бол юу ковид болноос бол манай техникүүд ирэхэд бол асуудалтай зүйлүүд нэлээд тул гарсан. Ноо оруулж гарах хөдөлгөөнийг хориглоод хөлөөрөө тавигтаад. Тэгтээ манайх энэ чинь техник нөгөө техник хүн хүчээ бүгдийг нь авчирад чинийг суурьс нөхөдөө кэпээр гарч ажилласан болохоор тулгарч байгаа асуудал бол ер нь байхгүй. Тэгээ манай замын хувьд бол ер нь 85% гүйцэтгэлтэй явж байна. Тэгээ цаашдаа бол одоо 70-гийн материал хоолны буцаан дүүргэлтэлтэй ажил тэгээл нэг шуудны ажил болж байгаа юм даа гэдэг. Тэгээ талбайн цэвэрлэгийн ажил бол тэгээ. Энд чи 2020-21 он дэмцээ ажил байгаа юм. За он дэмцээ ажил нь бол тэр нийт 70-гийнхаа 40% хийх. Аа үлдсэн дараагийн одоо 70-гийн 60% болон суур болон асфальт нь бол тэр эх оноос тавигдана. Замын чанар нь бол мэдээж хэрэг одоо техник шаардлагын дээр нийцсэн зам бариулах гэж бид нэр одоо өдөртний хамлтыг хэрэгжүүлж байгаа. Зам зөвшөөрлтэй холбоотой айл өрхийг чөлөөлөх одоо зам зөвшөөрлтэй холбоотой гудамж талбайн одоо чөлөөлөх асуудал дээр бол Сүм орон нутгаас хамгийн газраас тухайн замын компанитай хамтраад ингээд ажиллаж зохион байгуулалт явж байна. За салхитын зам чин болохоор энэ жилийн хүрээнд бол 1.6 тэрбум төгрөгийн төсөв төртгөн нь одоо санхүүжилтэнд шийдэгдээд эхний үе шатны явж байгаа. За дараагийн үе шат нь бол эрхчлэлийн төсвөдөө суугаад ингээд явахаар ажиллаад байгаа. За одоогоор ажлын явц 80 гаруй хувтай байгаа бүгд 2 дөрвөлжин хоолой, 7 цэгт дугуй хоолын ажил дууссан. 70-гийн ажлын гүйцэтгэл 90 хувтай байна. За гэрээ заснаар эх 7-р сарын 14 гэхэд ажлыг хүлээлгэн өгөх юм а.